За, сайн уу? Тэгэхээр энэхүү видеон дээр би ард түмнийхээ сайн мэдэх Шин гэдэг классик гоймон энэ тэндээс харж байсан одоо food hack гэх юм уу та, одоо тиймэрхүү зүйлээ туршиж бичлэг хийсэн байгаа. Таалан болгоно. Тий, яах гээд байгаа? Чи өөрөө эхлээ үсттэй. Өө, яац юм өө? Ой. Үгүй, за, байж, эхлээ усаа усаарч. За, ундаа байгаа, ус байгаа, сармис болон сонгино, өндөг, гоймон байгаа. Ма, чи жоохон мик бариад юм ярьж байгаа байхгүй. Үгүй, чи жоохон нэвтрүүлгийг хөтөлчихөө. Зүгээр. Сайн байцгаа. Юу хийж байна? Сармис угаач. Сармисаа ингэж бүхлээр нь гэж ханаа арилгахгүй. Яа. Юу? Юу? Ой, хоёулаа чанах хэрэггүй юм. Юу гэсэн үг юм? Шууд босчих. Юу? Сармис. Yeah, boy. Энэ чинь угаасаа галаасаа байна шүү дээ. Ийгээ. Аа. Юу гэсэн? Ямар гоё юм бэ? Байж, байж. Аа. Аа. За, чи нэг бичлэг чи яаж эхлэх вэ? За, чи би зөв санаж одоо юу ч гэсэн сармис хийжсэн заяа. Сармис чи одоо энэ чинь ингээ буцлаа зөөлөрчин заяа. Тэгэнгүүт сармисаа авангуутлаа энэ усанд нь гоймонгоо чанаад, тэгээ буцаагаад сармисаа нухаад хийгээд хутгаад сүүлд нь ногоон сонгино дээрээс нь ингээд хаяад идэх байхгүй. Тэгэнгүүт онолын хувьд бол гоё амттай болох хэвээр. Аа. Тийш. За, хоёулаа одоо зүгээр байсан ундаагаа одоо хүйтэн мүйтэн байгаад ирнэ. Йоо. Хоёр гэж. За, одоо зүүн. Зүйтэй ёо. Яг наана. Оо. Оо. Ганц бадлах. Оо. Аа. Тэгэхээр харин наа чинь би гайгуунуудын шилжсэн байгаа. Саадгүй. Би юу? Хоёулаа од хийх. Яах юм бэ? Дэмий байлгүй. Энэ жилийнхээ хариу хэлээч. Энэ жилээ чи би нөгөө Instagram-аа алдаагүй шээ штэ. Instagram надад новшроогүй байхад тэгээ ирсэн энэ жилийг шууд буцаагаад story хийчихдэг гэсэн юм. Гоё гац. You like 16 years old girls. А. Харагдаад. Оо, яаж цааш. Тэгэл баруун хайртай муутай. Тэгээ энийг би биш. Гомо юм бол л да. Эмэгтэй байлаа. Харин тэгээ гомо. Саквай. Ямар гоё царай. Тэгээд яах вэ те? Тухайн үед чи миний комментны доор яг хоёр л үг байдаг байсан. А, гурван л үг байдаг байсан. Part 2 MVZ. Дүрэм ёсоор хураагаад явж байсан чинь харин нэг мэдсэн мик унтарцсан л байлээ л дээ. Тэгээ яг уу уул нь бол энэ дээр мик асаалттай байгаад байгаа, тэр харж байна уу. Гэхдээ одоо яа хийх вэ те? Тэгээ ямар ч байсан нөгөө нэг сармисаа гаргаж ирээд сайхан нухаж бяцлаад буцаагаад шүлэндээ хийчихэж байгаа. Тэгвэл шүл чинь ингээд сармистайгаа нэгдээд сайхан гоё болчин тийм үү. Дээрээс нь мэдээж гоймонгоо хийгээ буцлах чинь. Тэгээ ногоон сонгино зориулаад авчихсан байсан болохоор дээр нь ногоон сонгиныг хэрчээд хийчихэж байгаа. Тэгээ гоё цацаад өгөнгүүт ер нь ингээд хөөрхөн болчихж байгаа сте тий. Тэгээ яг уу бид хоёр хоёулаа амсаж үзээд энэ гоймонг чи идэхээр ер нь бол халуун ногоо амтагдаад иддэг штэ. Гэтэ тэр нь бол гайгүй байсан заяа. Ерөнхийдөө бол аягүй гоё зөөлхөн гэж хэлж болохоор болцсон байсан. За, тэгээ хоёр дахь гоймон нь болохоор ямар ч байсан гоймонгоо ногоотой цуг хоёуланг ингээд ийшээ буцалгаад хийчихэж байгаа. Ногоотой цуг шүү. Амтлагчийг нь бол хийхгүй. За, тэгээ хийчихсэн чинь харин Микээ унтарсан байсныг олж мэдээд тэгээ үргэлжлүүлсэн байгаа. Баярлалаа. Одоо яг вэ гэхээр гоймонгийн шүлийг бэлдэнэ. Гоймонгийн шүл нь өөрөө хийхэд аягүй амархан. Гоймонгийн шүлэнд яг юу юу ордог вэ гэхээр. За, өндөгний шар байна. Өндөгнийхөө шарыг аягандаа хийчин тийм үү? Гоймонгийнхаа амтлагчийг хий. Ургамлын тос хий. Жоохныг байвал гүнждийн тосоос хийж болно. Тэгэхээр гүнждийн тос хийчихье. Яа. Маяг. Ингээ юмнуудаа нэг ийм харагдах хэвээр юм. Энэ дээрээ ерөнхийдөө усаа хийгээд жоохон хийж хутгана. Чи бол шацах шиг болоод ирэх хэвээр. Тэгээ буцласан гоймонгоо шүүнэ. Усын шүүцэн. Тэгээд <clears throat> ёо. Одоо шөлөө хийгээл дайм юм аа. Бандан байхгүй. Үгүй. За одоо зураг. Йой. Байж зургийг энийг хийгээд тэгээд гоё болохоор байж энийг Хоёр өөр харагдаж байна. Тэр чинь арай нэг сүүн харагдаж. Гоё гоё ирж. Оо зай. Энэ ношими гоймонгийнх нь өөрийнх нь амтыг арай илүү гаргаж байгаа шин. Гоймон гэдэг чинь тийм юм. Гоймон чинь ингэж иддэг юм шүү дээ. Түрүүний саримсдаг бол энэ халуун ногоо илүү их амт чинь. Тэр чинь. Өө ямар гоё юм бэ? Оо. Йоо. Ямар гоё орж ирж байна. Сүүлийн гоо. Хамгийн итгэмээргүй аргаар хийгдэн за юу. Энэ бол аягүй энгийн. Ерөөсөө За. Ингээл болоо. Ерөөсөө л энэ. Миний хараа. За одоо харж байгаачлан говь маань ерөнхийдөө ингэ болоо. Йоо. Йоо, чи яаж нуруугаад байгаа юм? Одоо ерөөсөө гоймон гоё. За. Гоё яа. Энэ Гоймон гоё. Хийж чадахгүй юм. Зүгээр л юм. Тийм үү? Йоо. Йоо, бодлоо яриагүй үстэй. Үгүй юм. Чи нээрээ идэх гэдэг. Энэ одоо идэж байгаа гоймон болохоор зүгээр л нормал шинэ гоймон тийм. Хүмүүс ингээ гоймон идчихдэг шүү дээ. Ингээ хоосон шүл байгаа шүү дээ. Хоосон шүлэн буцалгана. Ваа. Оо. Юу хийж байна? Гоймон чанаж. Одоо тэнгуүлээ нөгөө хийсэн өндгөө ингээ сайхан хутгах чинь за юу. Одоо ингээ буцалгана. Буцалган чинь штэ ингээ жоохон халуун өгөөд энэ чинь өндөг чинь нэг хатуурдаг штэ. Тэгэж хатуур бол. Lolicon or Lollyman monster. Юу юм тэр? Аа. CS юм уу? Valorant энэ тэр тоглодог уу? Тоглолт штэ. Гэртээ байгаа боолцгоо идэхгүй юм. За. Үгүй би боорцгоо тэгэл идчихдэг штэ. Хаяа бичлэгэн дээр гаргачихлаа. Оо энэ том боо. Тэр хийсэн хоол идээд барахгүй болохоор юм. Энэ яг гутан шиг болчих. Гутахгүй юм. Шиш нь ямар Гутаад байгаа юм. Биш будаатай бараг будаатай шүлийг халаахаар би будаатай бараг болчихсон шүү дээ. Яг тэрэн шиг харагдаж байна. Яа яа. За ингээд юм тэлтгэнээр эхэлж. Тэлцэнчлээ. За яа. Ер нь ингэ эхэлж. Дахиад нэлээд хатуурах хэвээр. Наас дээгүүрх нь түүхээр болоо. Уул нь нөгөө нэг печэнд хийгэнгүүт чансан өндөг шиг болчихдог байхгүй. Гэтэ яг ингэ хийж болд юм. Яагаад тал хөлөө гаргачихсан юм бэ? Өө. Тэгэл хаяа го хаяа мал тоглож. Чи CS дээр цолтой уу? Яа. Хэрвээ надтай танилцсан гэсэн бол санаас руу чат хийж байна. Танилцсан гэж бодож байна. Аль нь ч байсан хамаагүй. Чадлаа. Эрэгтэй ч за. Өөр. Өөр ямар Би сайн ямар асуусан? Аа. Энийг за яж. Нөгөө нэг эртээд стрим дээр орж ирсэн адиа шүү дээ. За. Чи жинхэнээсээ адиад хайртай. За байли, за байли. За байли. За. Асуултаа бүр гоё болгоё. За. Чи адитай нэг хоносон тий. Ааха. Адиг дотоор хувцас руу гараа шургуулснаа адид хэлсэн үү? Би хариулмаар. За ка. Нэр хийцэн. Я үзчихвэл Уучлаа. Уучлаарай гэж. Одоо ингээд лаваас ингээд хийчих. Хэн бэ? Хэн бэ? Өөрөө аймар морь шиг харагдаад байгаа байхгүй юу? Хэд настай? 47. Тийм болно. Энэ тийж бас тэр тааламжтай харагдахгүй л байгаа. Гэхдээ энэ аймар гоё хамтагдсан юм а нээрээ. Оо. Үу. Өнөөдөр чи ямар аятайхан юм хийдэг. Энэ чи ямар гоё. Ийм юм байд юм. Өнөөдөр Google нэ. Google. Ямар гоё Google. Өмнөд нь би за 10-аас 9-ийг өглөө. Энэ дээр бол би 10-аас 10 өгнө. Нэг уут гоймон авчихаар цаддаггүй байхгүй юу? Нэг хүн нэг гоймон аваад нэг өндөг хийгээд нэг жижигхэн аяндаа өндөг хийгээд өндгөө угтахаар яг цаддаг байхгүй юу? Хоёр хоол идсэн юм шиг байна. Угаасаа гоймон тэгээ өндөг иддэг шүү дээ. Хям хям. Хям бол авч хүрсэнгүй. Төсөв байсан би. Баярлалаа. Тэгээд энэхүү бичлэгэн дээр бид бүхэн шингээд бидний өдөр тутамдаа авч өдөр тутамдаа ч гэж хааяадаа авч иддэг энэхүү гоймонг хэрхэн баяжуулж идэж болох талаар бяцхан зөвлөгөө бичлэг хийлээ. Бид хоёр зөвхөн 500 төгрөгөн дотор сармис, ногоон сонгино, өндөг гэх мэт материалуудыг авч баяжуулж идсэн байгаа. Ердөө 500 төгрөгөн дотор. Өө энэ том.